Ja, бид Малайзиа гарч явсан. Хэсэг үзээд сонирхоод тэгээд одоо Gamers Wakanda Marvel DC гэсэн тоглоомын газар гинэ гэдэг юм байдаг. Тэгээд Malt зэрэг сонирхож үзээд байна. Кинон театр фильмээс. Маск нуу. Параган болш. Come here. Yeah, I saw it. Speaker. Yeah, it's a speaker. Wow. Oh, it's a speaker. Speaker. Yeah, it's a speaker. Speaker. It won't fit ours. It'll fit the babies, you know. So, the stand is there. Yeah, the speaker, yes. Turning. Yeah. Because I said Then the eyes go light, remote control, and the mask, you press the remote, it will automatically open. And then the music plays, right? So nice, huh? Багийн дэше олон гутай ингээ хөвчөнд дуурд спикертэй гэдэг нэ тэгээд нэг авчлаа. Үнсэл жоохон хөвчөнд. Монгол очиход үүдэн чинь шүү.
There's no like special installation, right? Okay. Yeah, but Tomson Dawas are ready. Yeah, once in the day. Tom did good. Supio. It's a pretty dumb shit. Yo, Gojita. Supes and blue. I also don't know, madam. Naruto. Thank you. Tracks it. Tracks it. It's a thing that I've not said. Didn't often black cocoa, doesn't have to avoid that in that. I'm going to go to the house. I'm going to go to the house.
Энд бол нь water show болдог юм байна. 10:30 гээд бас бидэд 10:30 гээд яг л ирээл амтсангүй үзэж жоохоодгүй байла. Гэтэ ин гэрэл нь амар гоё байдаг гэсэн. Nice. Нэр авир сонь харагдах камер дээр. Камер дээр жоохон бие харагдана. Уулгаа. За, бод тавч уулзсан. Буудласаа гараад чи орой ол идэх гэдэг чи молроо орж байна. Өнөөдөр орой ол буудалтай идэхсэн чи. Буудал хоол өнөөдөр багхгүй. Тэгээ хамаг юм нэртаац. Яг яасан нь сайн мэдэхгүй байна. Өөц буудаа. КФС-ийн идэх гоё гэсэн тэр өөр өөр газруудаас нь байгаа. Ачаа гэж үзэх гээд. Явчихна. Амар бороо орч. Бороо тэр өнөөдөр бол асарлаа. Биш орч юм гэж байна. Зээ ороод ирсэн байж гээ. Йоо өсмөсөө засуулах уу байх вэ? Ургуулах уу бодоод тийм үү. Коптер энэ стори. Тэняхи. Би фот хатсан. Орч ирсэн. Фот гэж байж гээ. Тэгэхээр энэ манай толгойд ирсэн. Эдгээр кепс нь айгүй гоё гэсэн. Тэгээ ер нь зург морган нь харахад Монголын кепсээс ашаал анда өөр өөр юм байдаг юм даа. Тэгээд юм кепс байж байгаа. Гэтэл би эндээс нэг жоо хоол идмээр санагдаад. Тэгээд манай нэг цөөн шиг хоол, кимчитэй кимчээгүй гээд нэг яг л цөөн харагдаад. Тэгээд нэг тэр цөөнугаас санаа тийм ал идэх гэж байж. Хоол ирсэн. Ой чин та. Тавдлахаа тахины махтай л байна. Би нэг гурил гэж бодсон ч үгүй байсан мэн тий байцаа ш махтай. Тэр бодоо тавьж идэв. Хоёр өвчин дахт. Гласаа голдор. Ваанс үзэж шít. Тимчтэй юм. Хойд. А дэний нас үү. Бача. Бача таарч махгүй. Нэг гоё юм биш. Муухач итгэхгүй ч итгэж. Итгэж ч гэж үсэн. Идэж болно. Ин кимчтэй махна л байна. Тэгээ дэлгүүр оноо. Дэлгүүр очоос хөрсөндөө юм уу аа гэх юм. Снэк амт маягийн юм дээ. Ундаа мундаа нэг жоо. Ундаач нэг босоож аа. Тэг усгүй муу асан. Тэг олсон. Орж ирсэн. Кэрсэж.
Oyna. Oyna. Ya zaşırt kapıştı öyle. Ve it işte. Rival stage. Tabii tekliğe zor. Halat da zor. Evet. Bana da halat değil. Bir temkan ne çok yumil çiğ. Ne kant? Minut. Minut. Yasın dedin ha. Тэгээ тоглоод юм аяар байх. Тэ сонсч байгаа юм шүү. Бүрээд чинь сонсч байгаа юм аяар. Тийм. Манай хагас юу Окей. Яа, ричэгтэй одоо. Тишөөр зөв. Дараа нь би тоос өдөр нэг маг галаксид хүүжиг хамтаан сэрж. Аа. Болоо цагаар хэвээр байна. Эмээ бро. Дортхон л хийж бичлээ очлоо. Зяс. Divine. Divine gets Aris. Yes. Thank you. Thank you. Thanks so much. Thank you. Thank you. Godless. Юхчу. Солио барай чи. Аа, окей, окей. Чи тийм үн хоёр юм солио тоо. Ба хоёр маяг байгаа юм шиг байна. Энийгээ чек агаа. Болог үзсэн хүмүүстээ баярлалаа. Тэгээ та нарт таалагдсан байх гэж найдаж байна. Таалагдсан бол лайк, дараа шеэр өгөөрэй. Тэгээ дараагийн влог удахгүй орох болно. Баяртай.